дараа нийслэлийн Монгол Ардын намын дараа сандуу мэдээлэл хийж 2 жилийн өмнө яригдсан ярианы бичлэг мөн болохыг хүлээн зөвшөөрч алдагдсан бичлэгийг тараасан эзнийг олохоор ажиллаж байна гэсэн юм а. Харин энэ мэдээллийн маргааш нь нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч Амар Баясгалан мэдэгдэл хийж уг бичлэгийг эвлүүлэг гэж олон удаа давтан хэлж сандуугийн мэдээллийг баллуурдах гэсэн боловч харамсалтай нь бүгд телевизийн камерт бичигдэж үлдсэн юм. Гэтэл өнөөдөр Монгол Ардын намын дараага инх болт мэдээлэл хийж Монгол Ардын намын удирдлагуудын төрийн албыг наймаасаж байгаа гэх бичлэг эвлүүлэг гэдгийг нь цагдаагийнхын шалгаж тогтоолоо. Өрсөлдөгч намаас санаатай зохион байгуулсан ажил байлаа гэж мэдгэв. Мөн энэ хэрэгтэй холбогдуулан ОЭ нарыг шалгаж байна гэж мэдээлсэн. Энэ талаар цагдаагийн ерөнхий газрын хэвлэл мэдээллийн төвийн дарга цагдаагийн хурандаа Баатар хөө манай байгууллага сонгуулийн энэ өдрүүдэд сонгуультай холбоотой хэрэг маргааныг шалгаж тогтоохгүй. Хуулийн дагуу гомдлыг хүлээн авч баримтжуулаад шүүх шилжүүлэх учиртай. Шүүх уу гомдлыг шалгаж тогтоож эцсийн шийдвэр гаргана. Хин нэгэн иргэлийг шалгаагүй гэдэг мэдээлэл өгсөн юм а. Эцсийн шийдэн одоо гимбрүүгийн асуудал яригдаагүй байхад бас цагдаагийн байгууллагын нэрийг барих гэсэн иймэрхүү үйлдэлүүдийг хийж байна. Тэгэхээр энэ маань бол альва асуудлыг шалгаж шийдэж эцсийн шийдвэр гарсны, шүүхэн шийдвэр гарсны дараа энэ асуудлыг ярих нь зүйтэй гэж цагдаагийн байгууллаас анхааруулж байна. Гэтэл зарим нам хэвсэл бие даагчдаас эцэслэн шийдвэрлэгдэггүй асуудлыг цагдаагийн байгууллагын нэрийг барьж мэдээлж байна. Аливаа асуудлыг шалгаж эцсийн шийдвэр гарсны дараа ярих хэрэгтэй. Сонгуулийн үйл ажиллагааг буснуулах гэсэн аливаа орлого гаргахгүй байхыг цагдаагийн байгууллагаас уриалж байна гэж мэдгдлээ. Ийхүү Монгол Ардын намын дарга МИИ гомбын инфолтын мэдгдсэн мэдгдэл нь худлаа болохыг цагдаагийн байгууллага нотлоо.